Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх Сауди Арабийн хаант улсын засгийн газрын гишүүн төрийн сайд эрхэмдээд ханхүү хүлээ авч уулзлаа. Ерөнхийлөгч Сауди Арабийн хаант улсын хаанд мэдчилгээ төвшүүлж байгааг уламжлахыг хүслээ. Монгол Улс булангийн орнуудад Тэрдэн даан бүс нутагтаа эдийн засгийн хөгжил чадвахаараа тэргүүлдэг Сауди Арабийн хаант улстай харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө байгааг хэллээ. Мөн худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалт байгаль орчин урамсгалын өөрчлөлтөд тэмцэх хөдөө аж ахуй, соёл боловсрол, аял жуулчлалын зэрэг салбарт хамтран ажиллах өргөн боломж байгааг тэмдэглэлээ. Мөн нэгдсэн үндэстний байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын 16 болон 17 дугаар баг хурлыг Сауди Арабийн хаант улс Монгол улс зохион байгуулах чиглэлээр дуршлах солилцож хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлжээ. Ханхүү Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөхөд Сауди Арабийн хаант улсын хааны халуун дотн мэдчилгээг уламжллаа. Тэрбээр байгаль орчин болон бусад боломжит бүх салбарт харилцан ашигтай хамтрах эрмэлзэл дүүрэн байгаагаа тэмдэглэж, харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гаргахын төлөө идэвхтэй ажиллахаа илэрхийлсэн байна.